Улсын хурлын гишүүн гүн далайгийн сэтгүүлчдэд хэлснээр аржилсан эмэгтэйчүүдийн чуулган дээр улсын хурлын гишүүн гүн далай Сидванчиг нарыг үг хэлхийг өрсний дагуу тэнд очилсан ажээ. Хөвсгөл аймгийн сум бүрээс хоёр эмэгтэй төлөөлөлд оролцсон үг чуулган дээр оюун гэрэл гэдэг эмэгтэй гүн далай гишүүний үг хэлүүлэхгүй сандалж өгөхгүй байсан гинэ. Сүүлд оюун гэрэл гэдэг эмэгтэй гүн далай гишүүн намайг зодсон гэсэн цуурхалт өгдөөсөн гэж гүн далай гишүүн өөрөө мэдгэлээ. Тэгэхээр би Хөвсгөл аймагт 3 өдөр ажиллаад ирсэн л дээ. Тэгээд энэ хугацаанд эмэгтэй хүнийг зодлоо. Гүндалаа гэдэг ийм нэвтрүүлэг мэдээ нэлээд олон телевизээр, интернетээр хэвлэл мэдээлэлээр гарсан л та. Тэгээд энэ үйл ажиллагаа нь бас зогсохгүй бас хэдэн өдөр үргэлжлээд. Тийм учраас бас энд нь одоо байр сууриа илэрхийлэхгүй бол болохгүй гэж бодлоо. Би эмэгтэй хүн зодсон тийм үйл явдал хийгээгүй. Тийм зүйл болоогүй. Энэ бол ор үндэсгүй гүтгэлэг. За манай намын эмэгтэйчүүдийн чуулга болж исэн 200 гаруй одоо эмэгтэй хүн ирсэн байсан. Сум болгоноос одоо 10 хүн, баг болгоноос 2 хүн ирж исэн юм аа. Тэгээд энэ хурал дээр би Сидванч гишүүн битээр үг хэлэх гээд очсон. Харамсалтай нь би тэрийг үг хэлүүлэхгүй оюун гэрэл гэдэг эмэгтэй микрофон аваад булаагаа цухтаагаад тэр байтхаар бүр миний эндээс татаад минь яг үнэндээ хэлүүлдэ би хохирцсан байхгүй юу. Нөгөө юу юм татаад ингээд намайг бооцсон шүү дээ тэр эмэгтэй чи. Зангийн юм татаад бүр баласан шүү дээ. Тэгээ одоо замаар эмэгтэй миний зангиа татсан гэд бүх юмар яриад байлтай байна шүү дээ. Тэгэл ийм л зүйл болсон. Би тэг үг хэлж чадахгүй гараа явсан. Тийм л юм бас түнс тэр эмэгтэйг одоо зодсон барьсан ийм юм байхгүй. Хэрвээ одоо би хүн зодсон бол энэ бол гэмт хэрэг. Тийм гэмт хэрэг үлдсэн хүнийг тийм одоо газар дээр нь цагдаа баривчилдаг ч юм уу их хурлын гишүүнийг азгүй тэр хүн одоо цагдаа хуулийн байгууллагад хандах одоо бүрэн эрх нь байгаа тийм зүйл бол болоогүй. Би 12 жил улс төрд байхдаа эмэгтэй хүн байхгүй одоо тэр эрэгтэй хүн зодоогүй тийм. Оюун гэрэл гэдэг эмэгтэй бидэнд үг хэлэх боломж олохгүй микрофоныг эзэлчихэд байсан. Тэгээд намайг их доромжилсан. Ийм асуудал болсон. Хэрвээ гүн далай хүн зодсон бол тэр хүн шүүхэд хандна бидтэй химээсэ. Тэрээр өөрийнхөө байр суурин дээр баттай зогсож өөрийнхөө эмэгтэй хүн байтугай эрэгтэй хүнд гарч үзээгүй химээс юм а. Түүнчлэн эрхэм гишүүн маань өөрийнхөө Хөвсгөл аймгийн ардчилсан намын дарга зогцорсон гэдгийг үгүйсгэсэн юм а. Хөвсгөл аймгийн ардчилсан намын даргын сууд бол үнтэй цэнтэйдээ биш, салан тусгаарлагчдаас намын дарга болмооргүй байна. Тэд бол Монгол ардын намаас мөнгө төгрөг авсан хүмүүс байгаа. Хэрвээ олонх намайг дэмжээгүй бол би тамга өгөхгүй байсан. Гишүүдийн 75% нь намайг дэмждэг, би намын дарга хിവэрэ байгаа. Аймгийн ардчилсан намын хурал 3 сарын 18-нд болж намайг даргаар сонгохдоо шийдвэрээ гаргасан байхад хийсэхгүй тустай хуралдаж баяр цогтыг намын даргаар сонгосон гэсэн мэдээлэл тараасан гэлээ.